өнөөдөр манай байгууллагт ямар үйл ажиллагаа болж байгаа вэ? Бид нар өнөөдөр цусаа бэлэглэх өдрийг хийж байна. Хамтдаа зохион байгуулж байна. За тэгэхээр манай компани 16 оноос хойш жилд 2 удаа тий. Тэгэхээр ер нь хэдэн удаа одоо цус өгсөн гэсэн тоо байгаа вэ? За энэ бол давхарцсан тоонуудаар гарах бах. Манайхан ч байнгын цусаа өгдөг хүмүүс аягүй олон байдаг. Тэгээ жилд бид нар 2 удаа өгөхөд 1 удаа ирэхдээ 60 хүнээс цусаа авахгүй. Тэгэхээр 100% бил гавцаад үзсэн байна. За тэгээд та бас цусаа өгсөн юм шиг байна тий. Хэддэх удаага өгж байна? Ер нь ягаад та өөрөө яг хувьдаа цусаа өгдөг вэ? Би одоо яг ийм Монголын дээр 5 дахь удаага гэж гарсан байлаа. Өмнө оюутан багтаас өгдөгсэн. Тэр бол ороагүйсэн. Би бол цусаа өгөхөд мэдээж энэ маань маш одоо сайн үйл гэдэг, сайн үйл одоо нэг хүн цусаа нэг удаа цусаа өгөхөд 3 хүний амь насыг авардаг гэх юм болохоор хүний амь нас аварж байгаа гэдгээр би бол аягүй дуртай байна. За сайн байна. Сайн байна уу? За цусаа өгөх гэж байна. Тэгж байна. Хэд удаа өгч байна? За ер нь 10 удаа өгч байна. Ер нь ягаад цусаа өгж байгаа вэ? Цусаанд болсон маш их ач тустай шүү дээ. Баялан нэг эмгүүдэд яалтад тусламж хэрэгтэй байгаа хүмүүст тус хэлбэр хэрэгтэй. Тэрний тусаа өгөх хэрэгтэй. Нэг хүний цусаар 3 хүний юм авна гэдэг шүү дээ. Яг танд өөрт чинь тийм мэдээлэл ирдэг үү? Ирсэн бол хуваалцаж бидэнтэй. Надад нэг удаа ирсэн. Тэр нь болохоор 6 8 авсан гэж ирсэн. Тэгэхээр танд яг ямар санагдчих вэ? Гой санагдаж байна. За баярлалаа. Сайн байна. Сайн байна уу? За цусаа хэддэг удаа өгж байгаа? Цусаа 8 удаа өгж байгаа. Ер нь ягаад цусаа хандилж байна? Одоо нэг бие муутай хүмүүс ч юм уу те яг ингээд амьдралын одоо юу эрүүл мэндийн асуудалтай тэмцсэн байгаа хүмүүст амьдрал болхлоо гэж бодоод ер нь цусаа өгч хэлсэн. За сайн байна уу? Сайн байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За цусаа хэддэг удаа өгч? Анх удаа өгч байна. Ер нь ягаад өгье гэж хэлсэн? Уу яг нэг хүний амжилт гэсэн тас аврагч доо. Компани дээр ирж авч байгаа юмс амар уу? Тийм байна, амар байна. Ер нь цусаа өгсөн гэдэг амжилтгүй тэр болгоно зав зав гардаг байсан. Тэр ирсэн дээр бас нэг өгч гэж доо. За сайн байна уу? Сайн байна уу? За цусаа хэддэг удаа өгч? За 29 дахь удаа өгч. Вау 29. За ягаад ер нь цус өгье гэж хэлсэн бэ? Өөртөө болгон бусдад сайн сайхан үйлсийг зөвлөд нэг цус өгөлт маань 3 хүний хэм авдаг. Тэгээд Монгол улсын иргэний үүргээ биелүүлж байгаа. Тийм зөвлөлт болж байна. Ер нь нөгөө нэг цус өгчөөд тэдэн хүн туслаа гэж мэдээлэл ирдэг үү? Цус өгсөний дараа нөгөө шинжилгээнийхээ хариуцлаганд таны цусыг тэдэн хүнд хэлхий гэсэн мэйлэр хариу ирдэг. Тийм одоо хүн туслаа гэдэг хариу ямар санагддаг вэ? Тэгээд юу гоё. Сэтгэл сэрэгдэг үү? Уйлмар санагддаг үү? Гараж ойлгохгүй л дээ. Тэгэл гоё санагддаг. За баярлаа. За цусаа хэддэг удаа өгч? Энэ удаа нийлээ 4 биш 5 удаа өгч байна. Ийм Монгол дээр байдаг л. За ер нь ягаад цус өгье гэж хэлсэн бэ? Чи нөгөө нэг юунд авч тээ. Нэг хүний цус чи 3 хүний юм. Тийм зөвлөөр. Үний юм орох. Тийм. Сайн байна уу? Сайн байна. За цусаа хэддэг удаа өгч? 5 дахь өгч байна. Ер нь ягаад цус өгье гэж хэлсэн бэ? Яг зүгээр ер нь өгж явах нь ер нь зөв гэж боддог. Хүмүүсүүдэд бас хэрэгтэй гэж үздэг. Тэгээд яг хэрэгтэй хүн бас тусаа өгөөд явж явах хэрэгтэй бас тусаа шинжилгээ хэрэгтэй. Нэгдүгээр хүмүүсүүд бас хоёрдугаар хүмүүсүүдэд бас ичээ тусалж байгаа тийм үү? Ер нь тусалж байгаа гэдгийг мэдхээр ямар санагддаг вэ? Тэгээ ер нь мэйл ирдэ шүү дээ бас гоё санагддаг. Тэгээд яг хэрэгтэй хүн дээр хэрэг болоод байж байвал бас болж байгаа тийм. За баярлаа. За сайн байна. Сайн байна. За цусаа өгч гинөө хэддэг удаа өгч? Анхны удаа. За ер нь яад өгье гэж хэлсэн? За нэгдүгээрт бусдын амь насанд хэрэгтэй аврах. Хоёрдугаарт бас миний биед иргэнс нөлөөтэй. Сайн. Сайн байна уу? Сайн байна уу? За цусаа хэдгээ өгч байна? 5 удаа өгч. Яагаад ер нь цусаа өгье гэж хэлсэн бэ? Анхны өгчөө тэгээд дөрөвдүгээр бүлгийн цустай гэж мэдээ ховор бүлэг дээр өгж байгаа гэж гэсэн тэгээд тэнс шүлж. Гахалтай. Тэгвэл ер нь байн бай өгч юм шүү. Гэж бодож байгаа. За баярлаа. За сайн уу? За сайн байна. За хэдг удаа цусаа өгч байна? За нэг 6 удаа хавцаалах. Ер нь яагаад цусаа өгье гэж хэлсэн бэ? За ер нь цусаа өгөх нь бас хүний амир аварна. Тэгээд өөртөө бас ашигтай. Нүсний төлөвчлөлтөө бас сайжирна. Ер нь мэдээлэл болоод цусаа өгч байгаа.